төрийн үйлчлэгээний ажилчдын цалин өнөөдөр ханаач хүрэхгүй байна. Өнөөдөр гар дээрээ 460 мянган төгрөгийн цалин авч байна. 350 мянган төгрөгийн цалингийнхаа зээлийг төлж байна. Тэр хүн цаанаа 5 ам бүл тэлжээдэг. 110 мянган төгрөгөөр яаж амьдрах вэ? Энэ төрийн үйлчлэгээний албан хаагчдын цалин бодол үнэхээр хэцүү байна. Энэ тал дээр бас өөрийнхөө тухайлаа бас нэмэглэж өгөөч гэж хүсмээр байна. Энэ хүүхдээ ингэж дугаарлаж ингэж болохгүй шүү. Энэ бол одоо хамгийн буруу. Өнөөдөр энэ хүүхд чинь эрэгтэй эцэг эхээ сонголж ирэхгүй шүү дээ. Ядуу хүний хүүхэд болгоод баян хүний хүүхэд болоё гэж хүн бодохгүй шүү дээ. Тэгэхээр зэрэг энэ хүүхдээ ялгаж энэ хүүхдийн мөнгийг одоо ингэж яаж байгаа бол маш буруу гэж үзэж байгаа. Инфляцтай холбоотойгоор тэтгэврийг нэмэгдүүлж ах гэдэг нэг заалт оруулж байгаа. Бид нэр уян болгон дээр л ингэж тэтгэврийг минь нэмж өгөөж гэж байхааргүй тийм. Заалттай байвал маш чухал юм шиг санагдчихсан. Инженерийн маань усыг солилцооны журмаар бас мэдлэг аюуг нь дээшлүүлээд бас юм үзүүлж харуулаад ингээд явуул. Эцэст бид нар эрүүл мэндийн салбар маань их мундаг үйлчилж одоо ард иргэд ялангуяа өндөр настай бичил бол бас нэг анц руу хэдэн жилиг идэх бодох гэж би бодчих. За хамгийн сүүлд нь хэлэхэд одоо өндөр настангуудын авч байгаа энэ 500 мянган төгрөгийн тэтгэвэр бол нэр бас сэрэм чанар юм байна. Хөдөлмөр үйлсний доош хэмжээ 550 болсон. А тэгээ ахмадуудын авч байгаа тэтгэвэр 500 гэх юм. Арайс боломгүй орж ирсэн шүү дээ. Бод энэ солонгосын бийжгээ болох асуудал нэгэд бодолоо их сайн анхаарч байж байна. Монголын артмэнд энэ манайд очиж маш их хэрэгтэй зүйл болно. Одоо энэ виза хөцөлд чадахгүй хүмүүс маш их байна. Өдөрлийн янарт ажилтаа хүмүүс байна. Манай чирийн тэгэл энэ уурханы эсвэл одоо энэ жижиг одоо энэ бичил уурхай ажилтнууд ирэв голцоо залуучид ийм сүмс тосгох шүү. Тэгэд одоо энэ 22 онд бол бараг ажиллаж чадаагүй залуучид. Маш их хэцүү амьдрсан орлого байхгүй. Сургуулийн хөгжлөс багшийн хөгжлөс хүүхдийн хөгжил маш ихээр хамаардаг. Ийм учраас багш бүр одоо хөгжсөн байхсаа. Энэ утгаараа бид нар одоо нэг 10 багшийг Улаанбаатар хотод энэ сургалтанд одоо суухаараа нэг 10 багшийн төсөл бичсэн, энийг хөргүүлсэн байгаа. Ингээд нийт нэг 10 багш ингээд сургалтанд сууж мэрэгч мэдлэгээ дээшлүүлж яасан энэ төслийг бичиж хөргүүлсэн байгаа. За энийг бас нэг хариугийн сонсъё. За чадах зүйлээ хүн амлах хэрэгтэй. Чадахгүй зүйлээ хутлаа ярихгүй байх хэрэгтэй. А хэрвээ амлсан бол тэрийг биелүүлж явах ёстой гэсэн одоо ийм зарчим дээр ажилладаг ийм бодлоготой хүн байгаа. За тийм учраас миний хувьд бол бас шийдвэрлээд ингээд 10 багшаа чадварчулчихъя. Тийм бол одоо нийтдээ 580 төсөл сурагчдад маань одоо хөгжилт нь маш одоо том тус нэмэр болох юм байна гэж бодож болов би чадварчлахын ажиллагаанд нэгдэе гэж бодож байна. За их баярлалаа. За энэ өдрөөс одоо сошиал биш яг нүүрээрээ уулзгаад үнэн байдлаа хэлж санал хүсэлцээ өгсөн дээр шүү. Та бол маш их устай. Хамтын ажиллагаатай Орс улс бусад одоо гадаад орнуудаа хамтын ажиллагаатай байж үзсэн. Хамгийн надад сонин солонгос руу манай багш нарыг мэрэгжлийн дэвшүүлдэг багш солилцоо, сурах солилцооны юмд хамтын ажиллагаанд багш нарыг оруулж өгөөч гэдэг. Миний хувьд бол энэ хүнд бол одоо буруу зүрхөөр хэлэх юм алга. Зөв зүйтэй их орондоо энэ нэгэнтэл бид бүгдийн төлөөлөл болж ирсэн энэ Сэлэн аймгийнхаа энэ нутаг усаахаа нэр хүндийг бас арай ч нэг хулгай зэлгийн юмар хийчихээгүй утаагаагүй бид бүгдээ уулзаад ингээд нэг сайхан явна гэдэг чинь энэ хүнд бол үнэхээр одоо энэ хүний бид бүгдийн төлөөлөл үнэхээр зөв байна л гэж би ойлгож байна. Ер нь нэлээд одоо бас зарчимч хариуцлагатай бас хэлсэн ярьсандаа хүрдэг тийм одоо гүйма гэдгийг бас тодорхойлж өгсөн шүү. Тэрэнд нь би бас одоо сая бодож Ахмадын тэтгэл тэтгэмжийн тухай Ахмадын бас миний энэ хэсэрийн одоо тэтгэврийн нэмэх талаар бас нэлээд одоо ярьлаа. Энийг ч бас одоо хэрэгжүүлэхэд бас тодорхой хэмжээний ач холбогдол өгөх байха гэж бодож байна. Гүшүүний маань хийж хэрэгжүүлж байгаа хувь санаачилж байгаа Сэлэн аймагт хэрэгжүүлж байгаа ажил арга хэмжээ хүнсний одоо хувьсгалын чиглэлээр хэрэгжүүлж байгаа ажил арга хэмжээ мөн одоо хөдөө аж ахуй газар тариалангийн чиглэлээр хэрэгжүүлж байгаа хөдөлмжийн аж ахуйг дэмжиж хэрэгжүүлж байгаа ажил арга хэмжээ нь одоо бидний одоо үйл ажиллагаанд мөн одоо манай тасгалтч бас хэрэгжүүлэхээр бас санал санаачилгаа гаргалаа. Тэгэхээр энд бол одоо маш их баяртай байна.